Günaydın general. За, баярлалаа. За, үндсэн чиглэлийг дэмжиж байгаа. Сайн боловсруулсан гэж би үздэгээ. Тэгэхээр манай намын сонгуулийн мөрийн хөтөлбөр тавьсан чухал нэг залт бол ер нь энэ мөрийн хөтөлбөрийн үндсэн агуулга бол дундаж орлоготой иргэдийн тоог нэмэгдүүлэх амьдралын чанарыг сайжруулах гэсэн ийм үндсэн агуулгатай байгаа. Энийг манай ард иргэд их дэмжиж байсан гэдгийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр энэ ард иргэдийнх ялангуяа дундаж орлоготой ард иргэдийнх амьдралын чанарыг сайжруулахад чухал нөлөө өгөх хэд хэдэн залтууд энд орсон байна. Би энэ дээр бас талархалтай хандаж байна. Жишээлбэл Монгол улсын хилийн бомтуудыг хатуу хүчтэй замаар холбох, хилийн бомтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх асуудал. Тэгэхээр Монгол улс өөрөө өнөөдөр 26 хилийн бомттой. Энэ хилийн бомтуудын дийлэнх нь хатуу хүчтэй замаар холбогдсон. Жилдээ 6.1 сая орчим иргэд энэ хилийн бомтоор дамжин хил нэвтэрч байгаа. Энэ хил нэвтэрч байгаа иргэдийн дийлэнх нь манай энэ жижиг дунд бизнес эрхлэгчид байдаг. Өдөрт заримдаа 2 өдөр болгон шахуу хил нэвтэрч амьдралаа залгуулах энэ нийгмийн томоохон хэрэгцээг хангахад чухал хувь нэмэр оруулж явдаг ийм нийгмийн бүлэг хүмүүс бол энэ манай жижиг бизнес эрхлэгч байдаг шүү дээ. Би эдгэрийг бол энэ дундаж орлоготой иргэдийн төлөөлөл гэж ойлгодог. Тэгэхээр Монгол улсын төр энэ жижиг бизнес эрхлэгчтэй дэмжих ёстой. Энэ хүмүүс бол Монгол улсын хилээр нэвтрэхтэй хамгийн их зовлон туулж, ухамдаж, төрийн үйлчилгээнд заримдаа гомдож, тунирхаж явдаг ийм л хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ хилийн бомтын нэвтрүүлэх хүчин чадрыг сайжруулах томоохон төслүүдийг энэ 4 жилд зайлшгүй хийх шаардлагатай гэдгийг би хэлэх гэсэн юм аа. За, экспортыг нэмэгдүүлнэ гэж байна. Бас л энэ асуудалтай шууд холбоотой. Аялал жуулчлалыг нэмэгдүүлнэ гэж байна. Энэ асуудалтай шууд л холбоотой. Тэгэхээр энэ гол зангилгаа асуудал нь юу вэ гэхээр Монгол улсын хилийн бомтын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх л асуудал байгаа. Тэр дундаа би бүр онцолж хэлэхэд энэ сая миний хэлсэн жижиг дунд бизнес эрхлэгчд. Энэ хүмүүс бол амьдралаа авч явахаас гадна өрөөлийг бас сэтгэдэг. Нийгмийн хэрэгцээг хангахад томоохон хувь нэмэр оруулдаг ийм л бүлэг. Тэгэхээр энэ хүмүүсийг Монгол улсын төрөөс дэмжих бодлогын нэг нь бол би энэ Монгол улсын хил нэвтрэх үед нь чирэгдлгүй, шуурхай, ухамдал үүсгэдэггүй, аюулгүй, тайван ийм одоо байдлаар нэвтрүүлж амьдралдан дэмд ус болдог л байх хэрэгтэй. Энэ бол төрийн томоохон үйлчилгээ гэж би хардаг. За, үүн дээр нэмээд хилийн бомтуудыг хатуу хүчтэй замаар холбох асуудлыг би энэ зайлшгүй хэлье гэж бодож байна. Яг тэгвэл одоо миний сонгогдсон төрөг манай нутаг Дорн Тайнг хой талаар Оросын холбооны улс, өмнө талаараа Бүгд Найрамдах Хятадаар дуустай хилэлдэг хоёр хаангийн нэг. Энэ утгаараа хамгийн олон хилийн бомбтой. Агрын замын бомбтыг оруулах юм бол 6 хилийн бомбтой аймаг. Гэтэл өнөөдөр энэ аймаг энэ олон хилийн бомбтуудад нэг нь ч хатуу хүчтэй замаар холбогдоогүй гэдгийг би бас энд зориуд хэлье гэж бодсон. Яагаад орхигдсан бүүмэд? Олон шалтгаан байсан байлгүй. Гэхдээ одоо энэ 4 жилд энэ Дорн Тамгийн олон хилийн бомбтуудын ядаж 1-2-ын хатуу хүчтэй авсан мар холбоход Монгол төрийн бодлого чиглээсэй гэж би хүсэж байна. Энэ цаашдаа явах хаа. Би итгэлтэй байгаа энэ дээр. Энэ бол экспортыг нэмэгдүүлэхэд бас чухал хувь нэмэртэй гэж би түрүү хэллээ. Цогтой хатар гишүүн хэлж ин лээ. Манай хөгжлийн бодлогын загварчлал нь энэ экспортын чиглэлтэй. Ийм загварчлал байна шүү гэж би энтэй санал нэг байгаа. Тийм учраас энэ 4 жилд төрөөс хилийн бомтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх эдгэрийг төв сүрэн гадруудтай хатуу хүчтэй замаар холбох асуудал дээр онцгой анхаарах гэж би хүсэж гисэн юм.
За хоёр дахь асуудал энэ дээр кибер авилгүй байдлын томоохон тогтолцоо бүр За баярлалаа сэрлэн генерал. За цэдвийн сэрлэн генерал. Нэмэлт юм байна. А юу дууссан. За орхимгшүүн бадмааны бүгэн бат эрдэнэ.